жижигхэн хэрнээ үйл ялэг шалтгаанаар л шудраг ус сэргэн манддаг. Улирлын эцсийн шалгалт өгөх боллоо. Чи бэлтгэж байна уу? Дүүргийн урлагийн тоглолтод оролцоход англи хэлээ давтаж чадахгүй байгаа. Яана. Англи хэлний багш хичээл хийгээгүй бол шууд л муу тавинда. Харин тийм ээ. Одоо яах вэ? Аавыгаа багштай уулзуулчих. Могонч тэгвэл амархан л та. Гэхдээ л онгийн хэсэн шиг аавыг багштай уулзаж болох л бах. Хичээл нөхөж хийн гэхгүй санаа амар штт. Багш гайгүй дүн тавьчих бах. Яах вэ байц? Гэхдээ тэгж болохгүй баха. Тэр хичээл дүлгөөнд тун хэрэгтэй санагдаж байв. Дүлгөөн багшаасаа хичнээн их имиж байсан ч гэсэн зориг гарган англи хэлний багштай үннээ хэлжээ. Бас амлалт өгөв. Багшаа, би 5 хоногийн хугацаанд хичээлийг нөхөж хий. Үннээ хэлсэн чинь сайн хэрэг байна. Чамд боломж олгоё. Хинт ч юу ч тохиолдож болно. Ингээд үннээ хэлдэг байх хэрэгтэй шүү. Баярлалаа багшаа. Дүлгөөн багштай амласнаа биелүүлж хичээлийг үйцэн хийж шалгуулсан юм. Ингиж болдго юм байлээ найзуудаа. Багшийг арглах, шалгалтаас зүгтэх энтергээд толгоогоо зоох огт хэрэггүй. Жижигхэн хэрнээ ийм үйл ялэг шалтгаанаар л шудрах ус сэргэн манддаг гэдгийг дүлгөөн бидэнд ойлгуулсан юм.